Да, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өдриймэнд. Чигтэй зүгээр. Тэгдэг. За, мөнгөлтгэрийн маань бэлэн болж байгаа нь би танилцуулга нэгжээ. Захим орчинд ерөнхийдөө нөхрийн хоол, влог, за контентийг одоо бэлтгэн хүрэгдэг. За, ам буул бол дөрвөлээ буюу хоёр хүүхдийн хамт амьдардаг. Тэг өөрсдийн одоо хууцаар дамжуулаа олон төрлийн амтд хоол хийх аргаас хуваалцдаг аа гэж ирнэ. Танилцуулга хийгдэж байна гэж тийм. За тэгээд юуны өмнө танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бидний урилгыг хүлээж авч хүрэлцээсэн танд баярлалаа. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Өөрсөнд маш их баярлалаа. Та өөрийгөө танилцуулаад хэдүүлээ эхлэх үү? За. Төрөний одоо хоёр нэвтрүүлэгч маань танилцуулснаар одоо Facebook, YouTube дээр хоолны контент хийдэг, мөнгөлөр хийдэг хүн байна. Гэхдээ манай үндсэн ажил бол биш. Хоббигоор хийж байгаа гэх юм уу? Эсвэл чөлөө цаг гэх юм уу? Эсвэл чөлөө цаг гаргаж хийж байгаа гэж хэлж болно. За тэгээд эхнэр охин хүүгийн хамт төрүүлээ Монгол улсын нийслэл Улаанбаатарт ингээд амьдардаг энгийн гэр бүлтэй энгийн залуу байна. Тэгээд ингээд бодоод үзэхлээр нөхрийн хоол маань Facebook дээр 428 мянган дагагчтай байгаа байхгүй юу? Тэгээд ингээд бодглоор энэ ингээд одоо гинтийн байдлаар бол хизээч ингэж ийм олон одоо subscriber-тай болохгүй те одоо followers-тай болохгүй. Тэгэхээр ингээд нэг юм эхлэлийн цэг гэж байгаа тань. Тэнгүүд эхлэлийн цэг нь магадгүй юунаас эхэлсэн бэ? Яагаад энэ нөхрийн хоол гэдэг суугийг нээх одоо эхлэл нь одоо үүсвэ? Тий. За би бол одоо яг үндсэн одоо хийдэг ажил нь бол аялал жуулчлалын салбарт ингээд олон жил ажиллаж байгаа. Одоо ч гэсэн. Тэгээ яг нэг юм цаг үеийн нөгөө бидний нөгөө коронавигийн үеэр гэртээ ингээд нэг амарч байгаа шүү дээ. Айгүй удаан амраад тэгээ тэр маань айгүй юм сүйлдэг уйтгартай санагдаад гэртээ ингээд хийх юмгүй болоо бачуураад ингээд нэг юмрхүү болоод исэн. Тэнгүүт ер нь цагийг яаж үр дүндээ өнгөрөх үү? Яах вэ хүүгээ бодож байгаад за ямар ч хэлсэн нэг юм яг хоол их туртан болохоор тэрийг нэг жоохон хуваалцъя. Хүмүүс үзэх үзэхгүй нь хамаагүй гэдэг нэг иймэрхүү бодолтой эхлүүлж ирсэн. Тэгэхэд айгүй сонирхолтой нь ингээд юу байсан бэхээр хоёр дахь бичлэгээ тавиад ерөөсөө ингээд баан гэл ингээд явцсан байхгүй юу? Би тухай тэр гэж өөрөө тийм болж ингээд ойлгоогүй. Тэгээ яг зүгээр одоо ингээд ухраагаад бодоод үзэхээр энэ бол аз бол биш юм шиг байгаа. За ямар учиртай мэхээр би маш олон төрлийн юм туршиж үзддэг байсан. Тэрний нэг юмны нэг фэйлдсэн юмны маань үргэлжлэн энэ нөхрийн хоол ингээд амжилттай болчихоо гэж бодож байгаа. За тэр маань яг хаан ширсээ хилж байгааг нэг юм байна л. Одоо жишээлбэл би нэг юм бодож байсан. Яг анх хүүхдтэй болоод Улаанбаатарын нутаанд ингээд бачуураад тэгээ охин хүүхдтэй гэж жирэмсэн ихнэрээ яаж нэг долоон ядаж нэг удаа гарт гарах уу гэж бодож байсан. Тэгээд тэр бодлороо нэг фэйж нэгээд манай их нэртэй юу гэнтэй юу таарж байгаа жирэмсэн ихчүүдийг би бүгднийг автобусанд суулгаж авч яваад хотоос ойрхон утаангүй газар гээд нэг өдөр бүтэн өдөр байлгая хоол унаагийн шитий хамгийн гол нь зардал нь аягүй хямдхан бай гээд нэг тим пэйж нээжсэн байхгүй тэр пэйж маань ингээд яг бас тухайн үед ингээд явж хагаад нэг 2000 хэдэн дагагчтай болсон юм шиг байна. Тэгээд тэр ажил маань л бүтлгүүцсэн. Ягаад гэвэл нөгөө хүмүүс ерөөсөө хямдхан болохоор ингээд итгэхгүй ирдгүй юм байлээ. Тэгэл яг нь автобустай хаяа ганц хүн суулгацсан, хаяа эхнэрээс суулгацсан ингээд 7 хоног болгон яваад байсан. Тэгээл тэр фэйлдсэн фэйж маань дараа нь нөхрийн хоол гэж солихгүй юу нэрийг. Тэгсэн чинь миний бодлоор бол тийм юм шиг яг нэг ээжүүдийн нэг юм юу зах зээл үүссэн байх. Сегмент үүссэн байх юм байна. Тэрэн дээр нөгөө хоол гэдэг юм маань ороод ирсэн юм байна. Тэгэл ерөөсөө хоёр дахь бичлэгээсээ ингээд 15,000 цаг гэл нэг явцсан байхгүй. Тийм, ер нь бол нэг тиймэрхүү үйлдэл болсон л гэж боддөө шүү дээ, тийм. Тэгээд ер нь контент дундаасаа илүү хооллыг бас голчилж авч үзэж шүү дээ, тийм. Тэр өөрөө чинь үед хоол хийх хобби юу? Ер нь хоолыг хаанаас яаж хийж сурв? Аа. Тийм, хоолны юу бол байхгүй одоо нөгөө мэрэгжлийн тим юу бол байхгүй. Сурч энэ тэнд сурч ясан ч юм уу байхгүй. Зүгээр яг сонирхлороо байдаг. Тэгээд яг нөгөө одоо ч гэсэн би яг тийм ингээд унаа ингээд ажил дээр ч юм уу ажлынхантай ч юм уу ингээд болж өгвөл нэг юм амттай юм уу амттай мэдүүлэх гэж боддог аахгүй нэг багасаа нэг тийм хүнд нэг хаал хийж өгвөл нэг реакшн нь хараал тэрэндээ нэг ингээд нэг кайф аваал амтгүй байна гэсэн нэг царай гарах юм бол яагаад амтгүй байсан юм бол шинжэнгөө бодоол дараа дахид бодоо тэр хаалыг хийж өгөн ч юм уу нэг иймэрхүү жоохон шунал байсан юм тийм болохоор ямар контент хийх үгээ бодож яхад мэдээж гэрт хийж болдог контентоос хамгийн боломжтой нь хаал юм байна гэсэн тийм бодол төржсэн. Тэр надаа нэг солонгос хоолмол их харагддаг тий. Аа. Тэр тий шалтгаан нь яг хөт нөгөө би чинь 13-таас солонгос байсан байхгүй. Аа, зөв тий. 10 хэдэн жил ингээд яг нэг солонгос соёлоор өмөцдсөн болохоор шууд нэг тэмхүү юм нэхэлж ийгдсэн байна.
Одоо ингээд контент бүтээгч нартай яриад байхлаэр idea гэж юм байгаа шүү дээ. Одоо санаа гэсэн үгтэй. Контент одоо бичлэгний санаа гэдэг зүйл байгаа. Тэгээ хоол чинь их цөөхөн байгаад байгаа те. Ер нь Монголд одоо жишээлбэл дийлэн хийдэгдэг хоол цөөхөн. За тэгэнгүүт ингээд шин шин хоол гарч ирнэ. Эдгэрийг ер нь хаанаас одоо олж чинь те. Магадгүй одоо манаа нөө үзэж байгаа эцэгтэй нар манаас ингээд гэртээ нэг шин хоол тушаад үзэж хийсэн гэж бодож байгаа те. Энэ хоолнуудаа санаанууд ер нь хаанаас авдаг вэ? Аа санааг бол ерөөсөө би чи өөр бас л ингээд энэ тэндээс мэдээлэл авж байгаа. Миний хийсэн юм их нэг бас мэдээлэл гэж харж байгаатай адилхан. Бас нэг ата гадны орны ч юм уу тим креатерээс санаа авч болно. Эсвэл өөрийнхөө өмнө идчихсэн амттай гэж бодож исэн юмнуудаа санаа олно. За бас цаг үетэйгээ ууйн жишээлбэл ингээд хүүтэн байвал шилтэй хоол их ёстой ч юм уу те. Яг ингээд баяр төхөд ирэх юм бол нэг тийм чамин хоол их ёстой ч юм уу гэж нэг хүүхдийн баяр бол нэг хүүхдийн хоол ч юм нэг жоохон хүмүүстэй сонирхолтой байх талаас нь гэж бодож л хайдаг л да. Тэр ер нь бол бас л интернетээс л санаа авч гэж ойлгож байна. Гол нь гэхдээ би ингээд хүн дуурайхад Монголд юу байх хэвээр орцонд байх хэвээр юм олддог байх хэвээр дуурайхад амархан байх хэвээр хэцүү байвал тэрийг нь хэлбэржүүлэх гэдэг юмнууд бол байнга одоо бодож л хийх хэрэгтэй л дээ. Одоо тэгээ бэлтгэлнүүд хийгээд энэ дээр нэг юм анализ дүгнэлт гаргаад явдаг байх гэж бодож байна. Тэгэнгүүт сайн ингээд бэлтгэлнүүдийн ерөөдөө харахаар одоо ресайп те одоо орц. Аа тэгээ мокбанк хийж байгаа юм байна. Аа тэнгүүтээ влог бас хийж байна те. Эдгэрээс юу н аль нь одоо танаа сегментэд илүү хүрч байна вэ те? Аль бичлэг нь илүү их хүмүүс сонирхож байна? Энэ талаар хаалцсан. Аа. Хоол нь л гой байвал хүрдэм байх гэж бодсон. Хоол нь л гоё. Тий. Ягаад гэхээр яг тэр нь миний бас нөгөө юу шалтгаан нь юу вэ гэхээр энэ нөхрийн хоол гэдэг одоо нэг юм формат маягийн юм үүсгэчихэд байгаа шүү дээ. Одоо хийдэг чөлөөтэй хийж байгаа ч гэсэн а энийг би айгүй удаан бодож гаргасан байхгүй юу а эхэндээ ийм байх хэвээр дараа нь ийм байх хэвээр ингээд тэр утгаараа тэр бодсон юм зүг гэж бодоод байгаа болохоор 4 жил гарын хийхдээ яг баг ижил форматаар шахуу явьж байгаа зүгээр орцнууд нь одоо хоолынх нь нэр нь л өөрчлөгдсөн шүү дээ тэгэхээр ингээд зарим нь айгүй сайн явд хүмүүс хүрдэг бичлэг байвал зарим нь нэг хүмүүсийн үздэг юм байх юм бол ялгаа нь бол ерөөсө хоол нь амттай бол хүрд юм байна. Хоол нь жоохон хүмүүсийн сонирхтгой болох юм хүрдгэн байна гэсэн бодол төрсэн. Тийм тэгээд бас зүгээр нэмээд зүгээр бодсон юм нь блогийг айгүй хүмүүс дуртай байд юм байна. Магадгүй нөгөө одоо юу гэх юм те тоори бас нэг зөвх ихнэр битгаар нэг тийм зөвхөн хоол зааж гэдэг утгаар нь биш. Яг нэг хувийн амьдрал талаас нь сонирхож байгаа юм болов уу гэж бас бодсон. Хосын влог маягийн үзээд шүү дээ. Тэгээ одоо ингэж их нартэй айгаа гоё би ална айгаа удастай ямар гоё юм бэ гэж бодож байгаа хөөхгүй тийм. Их нартэй ингэ дан гоё хаалгаж байгаа ч юм уу. Тэгэхээр тэр нь гэр бүлийн уур амьсгал одоо юунд хэр нөлөөтэй байдаг вэ? Аа нөлөөтэй байдаг байх гэж бодож байна. Манай их нарс асуух юм лөө. Яах вэ? Их нар одоо залхаад асуучих уу? Одоо сэлжээгүй газар яваа. Тэгвэтэй басан. Миний бодлоор нөлөөлдөг байх гэж бодож байгаа. Яг тэгэхээр би чи одоо их нартэй цагийг их их цагаа их нартэйгээ өнгөрөөдөг. Тэгээ их нартэйгээ өнгөрөөдөг хүн их нэрээ ингээ бас гоё байлгыг гэж бас бодно мэдээж. Тэгэхээр гоё амтай хоол хийж өгөл нөгөө их нар маань гоё идвэл гоё гэж ингээ анханасаа нэг юм хандлага маань тэг зүг рүү байга болохоор уур амсалт бол нөлөөлөх баг. Тэгэнгүүт ингэж бодоод бай. Надад ягаад чи одоо ингээд бүр юу гэдэг хоолнууд байгаад байна шүү дээ. Тэгвэл тоол хийж байгаа. Тэнгүүт манай дээр одоо чинь өмнө ингээд орж ирж байсан тоогооч гэдэг ч юм бас контент бүтээгч нарыг ингээд тарахлаа. Ингээд хоол фейлддэгтэй. Дахиж хийдэг гэдэг ч юм уу. Ингээд ийм асуудлууд гардаг. Тэгээ олон ингээд хийгээд байх тусам нөгөө нэг эргэтэй хүн хоол хийгээд эмхтэн хоол хийгээд гэдэг ч юм нэг юм нийгэмдэр нэг юм ойлголтууд байдаг шүү дээ. Эхтэн хоол ивэл юм эмхтэн хоол ивэл юм гэдэг ч юм. Танаа гэр бүлийн үед юу ямар байдаг вэ? Хоолнуудаа ер нь яг дэйли хоолнууд бас өөр ааш шүү дээ. Өдөртний хоолнууд өөр. Тэгэхээр танаа гэр бүлийн ер нь хоолнд хийх менежмент ямар вэ гэж хэлдэг тийм. Манай менежмент бол дэйли хоолны ихнэр спешиал хоол нь одоо би юм гэж чинь. Тэгж явж байгаа. Явж байгаа ч яг нөө Одоо амралтын өдөр бол би 100% гинэ. Тэр өөрөө бүр ингээд бодцсон байна. Урд өдөр нь та би магаш шүхтүүдтэй ингээд хөргчөнд нэр юу байгаа вэ? Пампантан. А дэйли бол айгүй хурдан хурдан хийх хэрэгтэй гэдгээр таараа нөгөө би өөрөө амжтдгүү. Тэгээ манай эхнэр төрүүлж ирээд л хийгээл яадаг л та. Гэтэе манайх бас нэг айгүй юу айл л та. Орон хоол зөвхөн хүүхдүүдтэй л хоол хийдэг. Өөртөө хоол хийдтгүү. А нэг 11-ийн үед нэг өглөөний цай уугаал тэг 3-4 үед нэг өдөр нэг өөртөө өдрийн хоол хийдэл. Бичлэгч ер нь бол өдөр хийж байгаа.
Тэгээ нөгөө янзлаад тавихаар ингээ 9-10 тавигдаад байгаа. Тэгэхээр хүмүүс болохоор орой хийж байгаас мэд санагдаж байна гэдэг. Тийм байдаг ахын тий. Тэгэнгүүт одоо нөгөө нэг төрөний асуулт руугаа эргээд ороход айгүй олон хоолыг фейлдж байгаа тий. Тэнгүүт нь фейлджсэн гой түүхүүдээс оолчихдээ. Ааха. Фейлджсэн түүхэл одоо би яг санджийн нөгөө кальпичим гэдэг нэг солонгос хоол байна. Тэгээ хавир гон тий. Тэрийг ингээд нөгөө зөөлөн хийх санаатай байгаа байхгүй юу? Одоо угаасаа тектер хоолны гол юм нь зөөлөх юм байна. Тэнгүүт нөгөө надад олцсон махан тийм байсан эсвэл одоо бас манай нөгөө бэлчээрийн махт маань эрүүл мал мах мөртлөө эсэргээрээ бас хатуу штэ тий. Тэгэд таарад тэр бичлэгийг би ядаж байгаа тэр хоол ингээд 7 цаг болдог байхгүй ингээд хийж эхлээд ингээд уусан дараа нэг чанаа буцаа ингээд 7 цаг болдог. Би тэрийг 5 удаалаа хийжээж нэг бичлэг болсон. Гэхдээ чинь бараг л хийдэм 30-40 цаг зарцуулаад нэг 10 минут бичлэг гарч байгаа байхгүй. Тэгээ надаас маш их юм хөдөлмөр ингээд цаг ингээд ороод яг нөгөө юуг нь цагийн тааруулах усын тааруулах гэж нэг юм их асуудалс болоод болохгүй гадс. Тэгэхээр фейлдсэн гэвэл одоо яг тэр л юм байна. Тэгтээ тэр бичлэг манай нөгөө хоёр дахь бичлэг байхгүй юу? Хоёр дахь хоолны бичлэг гэсэн санаж байна. Яг тэр ямар ч тэр юмнаас болоод ингээд хүмүүс амар үздэг болсон. Тэгэхээр нөгөө юугаа өгсөн байна. Өгсөн эффекттэй өгсөн байна нэ, тэ. Өөр өгөөж өгсөн. Аа одоо тэгэнгүүт ингээд байна л да. Одоо жишээ нь романтик байдлаа хэлээ ярэ гэж аахгүй юу, тэ. Тэгэнгүүт одоо гээд өдөртөө ингээд айгүй гоё хоол иддэг хосоод тэ. Ингээд нэм гадуур мадуур дээрт болцсон их гэх тэгэхээр одоо нөгөө гаднах ресторанны хоол нь гологддог болов гэдэг асуулт байгаа байх. Ааха. Нэрнгээс манай их нэр тгийж хэлсэн. Тэгээд би ч өөрөө сүлдээ бараг хөлөө жишээрч. Бид хоёр бараг гадуур хоол идэгүү. Халуун тоол иддэг. Гадуур халуун тооноос өөр хоол идэгүү бараг 3-4 жил болсон юм байна. Тэгээд бараг бичлэг хийдэгээс босоо яваагүй юм байна гэж байна. Харин яг тих байх гэж бодогдсон юм ба. Яг нөгөө гэртээ халуун тоо хийж чадахгүй болохоор тэгээд гадагшаа гараад хич чадахгүй болол хийж чаар тийм үү тэр нэг соус мажангээ соусын чаддаг байхгүй тэгээл л гадагш шаар. Бусдын бол бүгдийн чадж байгаа юм шүү. Тэгээ бейкери үртэй байна шүү. Манайха юм юм байна шүү. Тэгээ хийж байгаа. Тэгмүүд одоо юугийн одоо ингээ хоёр хүүхэдтэй. Тэгтээ ингээ нэг юм яг хосоод ингээ гэр бүлэрээ хойлохна байх юм цаг хугацаа хэрэгтэй. Тэгээ нөө болзоо руугаа эргээд ороход ер нь та хоёрын болзоо ямар байдаг вэ? Энэ их хит одоо яг асуусан асуултанд манд би бас өөр ингээ бод гүн бодож байгаа асуудал л да. Сүүлийн үед ингээд бид хоёр бас лайфстайл да жоох өөрчлөлт орлох хэрэгтэй юм байна гэж бодож байгаа нь. Аа яг ингээд болцоо гэдэг утгаар нь бид хоёр өсө болцохгүй байгаа юм билээ. Аа. Эсвэл гэртээ ч хамт байна, ажил ихтэй ч хамт байна. Уул цолгонда ажиллаа ярьж гин одоо нөгөө бас нэг жижигэн кимчиний цэгтэй. Тэнд ирэх маань ажил аягүй хөрөндөг болохоор тэрийг байнгаар нь ажиллаа ярьнд хүүхдүүдэд зөвсөн ингээд нэг өсө өдөр тутмын ажилдаа ингээд дарагдаад байгаа юм байна да. Хоёлаа нэг хичээж байгаа цаг гарах хэстэн байна да гэдэг дээр явж байгаа. Өмнө нь бол ерөөсөө зааж энэ ажлаа хамжуулж энэний ард гарчий дэрж жагд болонлоо гэдэг бодолтой байсан болвол одоо яг өөрч асууснаар энэ асуултыг өөртөө бий тавиад ингээд бас нэг өөрчлөлт хийх хэстэн байна гэж бодчих. Ажиллаж байна. Бодлоо. Эндээс гараад болсон. Сэжиг уузаас ирэхээр наваа гараад ажиллаа. Хаяллаа. Хүүхдүүд эмээ өөрөө явууллаа гэх. Тэ эмээ өөрөө явууллаа. Тэгсэн чинь одоо ахад нэг ийм асуулт байна. А тэрний юу гэхэлээ айгүй олон хоол одоо эхнэр маань идчихэж байгаа тий. Тэнгүүт эхнэр яг одоо тэр дундаас энэ хоол стопор ямар гоо амттай болчихоо гэж яг нэрлжсэн ганц хоол байна. Ер нь эхтэй хүмүүс яг энийг орох санджид юм да. Яг нуугүйлэхэд айгүй олон байгаа юм аа. Тэгээд хамгийн сүүлд хэлсэн хоол нь бол би тэр нэг төмсний нухчин дээр бүрэн хэм мах тавиад тэрийг ингээд нэг юм жохон свит амттай болгоод томат улаан цолын соуст олцсон хоол байгаа байхгүй. Тэрийг бүр ингээд ямар энгийн мөртлөө юм юу хоол вэ те ингээд юм чамин гжилж болно энгийн гжилж болно бүр ингээд юм бас албар тасрахгүй тасралтгүй хөдөлдөг хоол байна гэж хэлсэн юм байна. Сайхан болсон нөө. 7 өдрийн өмнө гэж хэлсэн. Нэг гоё хэлсэн те. Харин тийм те. Цэцэрлийн үед та хоёр яванда цаашдаа ер нь эсвэл нэг юм хамтын ресторанны бизнес ч юм уу тийм хийвэл гоё юм шүү те. Ааха. Яг хоо тийм санаа хүмүүс айгүй их өгдөг. Тэгээд одоо тэгж харддаг байгаа. А надад бас тийм шунал бол байгаа. А гэхдээ ийм бодол төржээ. Одоо энэ нөгөө ресторан байгаа тооч нэрийг бол би айгүй биширж байгаа байхгүй юу? Энэ хүмүүс миний би хоёрын хооронд бол ерөөсөө би бол ингээд газар манай хүмүүс манал тэнгэр байхгүй. Шалтгаан нь
А зөвхөн хоолны амттай байхгүй гэдэг талаар бол яг хөө ингээд би нэг юм хийж чадхал байх л та. А гэхдээ тэрийг яг ингээд ресторанны одоо бизнес болгоод менежмент болгоод одоо юу гэдэг нь те тэр зардал шимбүдгийн олгоод хүний нөөцөө зохицуулаад энэ бүхэн хэцүү гэдэгийг би одоо айгүй мэдэрч эхэлж байгаа байхгүй. Тэр кимчиний цехнээс айгүй их анзаараад байгаа. Тэгэхээр би бол энийг миний хийх ажил бол биш юм байна. А тэгээд одоо энэ хийж байгаа хүмүүс бол өөртөө мундаг төвчөртэй хүмүүс юм байна даа гэж барьж байна. Одоо юу гэдэг нэг хоол те одоо чи мөнгөлтлэрийн үед нэг хоол хийх нь гоё байхгүй. А тэнгуут яг ресторан болох лэр чи нэг олон хоол гаргана гэдэг дээр айгүй асуудал байд юм бэлээ. Тэгээ нэг цаг магийн тааруулна гэж. Цаг маг таарна. Тэгээд нэг өргөл ачаал мачаал гэдгээс ахуулаад чи айгүй олон юм зүйл байгаа. А тэгтээ нэг юм байна. Түрүүн та өөрөө ярианд дурдчихлаа. Өглөө ингээд юм хоол иддэг, өдөр хоол иддэг хоёр зүйл байгаа тэ. Өдөр нь бол ингээд яг контентэн дээр идэг. А тэгмүүд өглөө нь болохоор өглөөний цай хийдэг ээ контентэн дээр тэ. Одоо English breakfast гэдэг ч юм уу. Тэгмүүд одоо үдчихэж байгаа манайхыг үдчихэж байгаа ер нь хүмүүсийн бас дийлэх нь яг эжнэр байдаг. Тэгмүүд нөгөө эжнэр чинь яг өглөөний цай дээр бас магадгүй юу хийх үү гэдэг нэг юм одоо дотмог тэ. Одоо явж байгаа нэг санаа дуусна штэ. Нэг миний хоол нэг 3 4-өөс илүү байхгүй. Тэгмүүд одоо хүмүүс дараанаас нь хөчж үзэн тэ. Тэнгүүт нэг юм хүмүүсийн мэднэх тэгж дийлэх мэддэггүй нэг юм өглөөний цайны нэг юм жор бид нарт тай хуваалцаач. Маш энгийн хийх боломжтой. Мэддэггүй. Нэг тэгж одоо олон давтагддаггүй тэ. Тэнийх актер бол мэддэггүй. Тэгээд энийг ингэтэй ингэчүүл их гоё болдог шүү гэдэг нэг юм тип жор. Би одоо өглөө бол яг ингэж боддог л да. Багахан хэмжээний юм гурлан бүтээгдэхүүн. Тэгээд чи одоо уур гэх юм уу тэ. Чиз өндөг энэ гурав бол ингээд байх хэрэгтэй гэж би бодож ийддэг байхгүй манай их нарт дуртай. Тэгээд юу айгу одоо хоолыг гоё бол одоо зүгээр шууд санаа төрж байгаа гол шууд хэлээ л дээ те бор мөөг айгу элбэг байдэн штэ. А тэгэнгүүтээ випинг крем гэдэг одоо нэг крем гаргадаг юм маань яг томоор нь авч үл хэмтэн байдаг байхгүй одоо яг жижигээр нь авахаар айгу хэмтээ тэр өдөр болгон хэрэгтэй бас хэцүү. Тэгээд томоор нь авангуутаа өглөө нэг жоохон бор мөөгийг ингээд тэрэн дээрээ хуураад тэгээ нэг давс пер цалцацгаа тэг ингээд зүгээр талхтай эдсэн чи ингээд айгүй гоё болоод идэг. Тэрийг ерөөсөө хүмүүс одоо миний өнцгөөс харахад бол айгүй зардал хэмнэлтэй, хямтхан, төсөө мөртлөө амттай, шимт хижээлтэй, гол нь амттай ингээд уудахгүй. Тийм бодол төрж байна. Тэр нь бичлэгээр орсон байгаа юу? Байхгүй. Дутаатай үйлчлэх хэрэгтэй байна тий. За энэс зэрэг тастаад өвчээ. Тэг энэ хоолыг идвэр бол манай терминал нэг юм фэйсбүүкээр ороод одохгүй цацагдах рийлээ үзээрэй. За тэг би нэг ажил хэрэг болгоно. Энд дээр ингээ гараад гисэн тий. За ингээ бор мөө гэдэг. Ахаа нэг юм одоо хоолоос гадна ахаа нэг асуух юм байгаа. Аял жуулчлалын салбарын хүн гэсэн тий. Тэр энэ аял жуулчлалын салбарт юу нэг ямар хөө юмнууд хийдэг вэ? Эндли бизнес нь юу ямар хөө байна вэ? А өөр би юу нь бол яг амирч юм дээр өөрөө дуртай юм хийх хэрэгтэй гэж боддог юм байхгүй. Ингээ хүчээр ямар нэг юм хийхээр амжилтанд хүрэхгүй бас өөрөө гоё байхгүй гэдэг нэж байгаа. Бидний нөгөө амьдрал бас ингээд урт биш болохоор ингээд гоё байсараагаал дуусыг гэдэг бодолтой гэдэг утгаараа дуртай юм хийгээд аялжуулсан салбарт ажилладаг. Нэгт хоёрт нь Солонгост би нөгөө өссөн болохоор маш их юм хүрээл байдаг байхгүй. Одоо нөгөө донцруулын асуурал их сургуулийн ажиллаж байсан ингээд тэр хүрээллүүдийн дундаасаа анх ингээд бизнес эхлүүлж байсан. Тэгээ одоо болохоор ингээд маркетинг хийгээ явдаг. Тэгэхээр одоо зорж ажиллаж байгаа магад салбар маань бол ингээд Солонгос зах зээл байх нь байна. Солонгос зүйлийг Монгол таниулах нь байна. Уусаа бас зөндөө танигдсан байгаа. Тэгээд гол нь 2 жилийн өмнөөс ийм адл явуулт аяллаг хий гэсэн илүү сонирхолтой байгаа. Тэрнээс өмнө бол яг ингээд нөгөө Улаанбаатар төрөлж хөсгөл гоё гэл яг л юмнуудаа хийдэг. Одоо бусад компаниудтай адилхан ингээ хийдэг өрсөлдөөл бас хамтраал ингээ явдаг байсан. Одоос энэ төр ажилла дуусаагүй ч гэсэн нэмж одоо хийж байгаа маань ийм юу байгаа. Хагийн хар нуурын аялал, хэрхлүүрийн аялал, Алтай таван богдын аялал одоо жоох ингээ уцснаас хол өөрсдийнхөө амьдралын тойргоос ингээ холтох дуртай хүмүүс тэгсэн мэт л өөрийгөө нэг сорих хүмүүст би зориулж тийм аялал ингээ гаргадаг. Манай бага гэдэг нэг Монголд одоо аялалч бас удаан яж байгаа залуу найзтайгаа хамтраад мараг аялал дуртай хүн болгон барыг таних бах та. Таад бас дараа нэр боломж үгэл манай бага найз зөвс өрж болох юм байна. За яг гол нь хэлгээд байгаа юм. А тэгээ би ягаад тэр аяллыг хагийн харнуур чим хэрхлүүрийн юм хэцүү аяллыг хийхэд айгуу дуртай болсон бай гэвэл тэнд ирсэн хүн болгон буцахта ингээд миний гарыг бариад ч юм уу те эсвэл манай апаг хамт олонд ингээд бүр сөхрөөд баярлаад явдаг. Ийм ертөнц байдгийг таниулсанд баярлалаа. Т
тий одоо миний мөрөөдлийг би илүүсэнд байрлаа. Одоо би бараг үхсэнч болох юм байна гэсэн хүн ч ингэ байсан. Тэгээд тэндээс би юу харсан бэ гэхээр одоо солонгос хүмүүсийн нүдээр бол хээр хоноод 0 усанд орох боломжгүй газар байгаад тэгээд 4-5 хоносноо морь унаад гол ус гатлаад явна гэдэг нь хизээч байх боломжгүй зүйл байхад бид нэр тэрийг ингээ бодит болгочихж байгаа байхгүй юу. А тэгээд хэл явахт нь би бас ингэж хэлдэг л дээ. Та бүхэн хизээч боломжгүй гэж бодсон зүйлээ та нар ингээ хийчлээ. Энийн нь юу вэ гэвэл та нар хийж үзээгүй болохоор л чадаагүй болохоос биш. Анханасаа чадахгүй юм бол зүйл биш байсан байх шүү гэдгийг та нар ойлгосон байхаг ингээ нэг юмхүү нэг юм шоу маяг үг хэлцдэг байхгүй юу. Тэнгүүд угаасаа л тэр нь үний юм чинь. Манай хүмүүс айгуу дуртай. Тэгээ би яг тийм юм хараад нэг өөрө дуртай болохоор хүмүүсийн тийм кайф авч байгааг мэдэрдэг болохоор айгуу дуртай л ажиллаад байгаа. Одоо юм шантрахгүй л цааштай сайн ажиллаж байгаа. Ер нь бол инбаунд хийдэг хайлууд хийдэг тийм. Дотоодын айл хайлууд хийдэг. Инбаунд тийм. За тэгээд бидний ерөнхийдөө ярилцах цаг өндөрлөж байна. Тэгээд мөхтлөртөөс айгуу гой гой сэдвүүд ярилцлаа ялангуяа хоолны талаар тийм. Тэгээд бид бүгдээ асаагаагүй тийм одоо таны бас хэлхийг хүсчихсэн зүйл юу байна вэ? Хэлхийц гэсэн зүйлээ би ч одоо нэг өчрөө нэг хүн хүмүүст ингээд нэг үг мөг хэлээ нөлөөлө гэж боддог л да ихтэй зүгээр яг боломж олдож байгаа дээр нь ингээд хэлхийд бол дуртай юм байгаа бол тууштай хийгээрэй тууштай хийж байгаа бол угаасаа одоо бүтнэ а зүгээр их хүн болгон ихлүүлж чаддаг а тууштай байж чаддгүй болохоор л тэр юм нь хүрдэггүй тийм болохоор бусдын хийж байгаа ямиг бас ингээд тэр өнцгөөс хараад хүндлэрээ гэж хэлмээр энэ тэгвэл цөмөр хоорондоо айгу хой амьдрах нь шүү. Битний энийгээ жаач хийгээрээ те. Тэгээд бас ташрам дэлхэд нөгөө эхнэртэй хайртай шүү те. Хандаа хоёр хүнтэй хайртай шүү. Хамтдаа бол юм ээ. Өшөө олон хамтаалаг. Өдрийн гурван цагт дөрүүлж хийх болно. За тэгээд бидний те урилгыг хүлээж авч хүрэлцээсэн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Бас ингээд гоё контент те хийж хүмүүстэй ингээд гоё мэдээлэл хаваалцдаг бас дэмждэг шүү. Тэгээд цааш амжилт нь амжилт төсөө баярлаа. За баярлаа. За хамтаа зүгээр дэрлээ.